2008 оны 5 дугаар сард Баянхонгор аймагт бага олимпик зохион байгуулж, бага олимпийн бамбарыг өнөөдрийн олимпийн авраг Монгол улстай анхудаа бадамлуулж байсан юм. Яг л тэр цагт Баянхонгорын бага олимпийн бамбар түүний сэтгэлд олимпийн авраг болох хүсэл мөрөөдлийн галыг асааж өгсөн гэж тэрээр ярих дуртай. Улгүй түүний хөдөлмөр зүтгэлийг үнэлж Баянхонгор аймгийн хүндэт иргэн гэдэг эрхэм хүндтэй шагналаар шагнасан байдаг. Удам угсааг нь хөөгд үзвэл олимпийн аврагын ээж Баянхонгор аймгийн заг байдрын нутгаар нутаглаж байжээ. Инкер төвшин баяр гэдэг хүн цусан талаад агаад хонгор нутгийн хүү гэдэгтэй маргах зүйл үгүй юм аа. Аамахын юм ээжийнх нь одоо өвөө бод Баянхонгорын заг сумын хүн. Заг сумд бол загийн өртөө гэж одоо том өртөөний алд байх тэнд одоо нутгалж одоо байж байгаа. Ингээл хагсрын жанжин одоо төвшин баярын одоо өвөө хоёр бол томилтоор булган аймагт одоо нөгөө өртөөний одоо томилгодоод явсан. Тэгээд тэндээ нутгасаад нутгсан юм байна. Тэгээд өвшин баяр авраг бол яг одоо гарал үүслэх хөөх юм бол бас Баянхонгортой холбоотой. За дээр нь бол Баянхонгор төвшин баяр аврагыг бас анх гүйлгэж явсан багш нар нь бол дандаа Баянхонгорын одоо усуд байгаа. Тийм учраас төвшин баяр аврагын миний хувьд болоод одоо манай журмын нөхдийн хувьд бол баяртай үлэж явж байна. Баг олимп гэдэг зүйл надад ямар үр шим өгсөн бэ гэвэл энэ Баянхонгор аймагт баг олимп гэдэг зохион байгуулагч тэр баг олимпийн бамбарыг асаах мөчөд миний сэтгэл зүрхэнд олимпийн авраг болно гэсэн ийм ихтгэл үнэмшил орж ирсэн юм аа. Ингээд 2008 оны олимпиад халтан медаль авснаа би мөн Баянхонгор аймагтай холбоотой гэж бодож бэлгэшээж явуул юм шүү. Энэ сарын 10-ны өдөр эхлүүлсэн сонгуулийн сурчилгааны үеэр Хэрэгтэйгээ хийх уулзалт Баа цагаан сумын 2 дугаар багийн иргэдтэй уулзсан бөгөөд үүний араас Баян цагаан сумын 3 дугаар багийн иргэдтэй уулзалт гэж өчигдрэл гэхэд нийтдээ 4 багт ажилласан юм. Баянхонгорчууд дэлхийн хүү Монголын бахархал болсон шударга итгэлтэй хүн нутагт нь ирж дэвшиж байгаад ихээх баяртай байгаа юм а. Төрд их орнч үзэлтэй их орно гэсэн зүрх сэтгэлтэй хүн энэ сонгуулаар гарах ёстой гэж иргэд хэлж байгаа юм. Иймээс хонгор нутгаас дэвшиж байгаа нэр дэвшигчдийг багаар нь дэмжихээ хэлж байгаа юм. Багаар нэг хүн ганцхан гэсэн байх юм бол энийг ийм үгээр бүр татах. Багаар байж одоо 2 байж одоо 3 болохоо ган зүйлүүд эмтж байгаа энэ өвсөн байдаг бол төрөний уулд би ирээ ядахад бол гадны гэсэн үг ярэ сонсогд байна. Энэ үл тийм биш ээ. Энэ үл тийм биш. Бид бүгд Монголын хүмүүс. Манай аймагт нэр дэвшгээр ирж байгаа олимпийн авраг хөдөлмөрийн баатар төшин баярыг дэмжиж өгөөрэй. Улсын хурлд одоо нутгийнхаа 3 задуу гурлынгийн хамтаар нь гаргаарай. Мөн аймгийн иргэдийн хурл арчсан намаас нэр дэвшж байгаа энэ шижгэнсэн сайхан залуучуудыг дэмжиж өгөөрэй гэж хүсэх байна. Алтан нутгийн алтан хэлсэн дээр мөрөө гаргаж гიშгэж орж ирсэн учраас энэ Баянхонгор аймгийн ард түмнийг олимпийн авраг төвшин баярыг үнэнээр дэмжээрэй гэж гуй. Өнөөдрийн олимпийн аврагын баг ангийн А үсэг зааж байсан анхны багш нь Баянхонгор аймгийн харьяат Ямсрын багш. Түүний дараагаар 4 хүүхдийг нь их барьж авсан хүн ээж нь 1-р төрхөнтэй тэргүүлэх зэрэг эмч Цэрэн Самбуун мөн Баянхонгор нутгийн гэдгийг тэрээр ихэд бэлгшээ ярьдаг. Мөн түүний амьдралд үргэлж хамт нэрлэгдэж явдаг Улсын хурлын гишүүн жүдэ бүхий холбооны ерөнхийлөгч Баттулга гэдэг хүнд түшиг болох гэж улс төрд орохоор шийдснээ иргэдтэй хийх уулзалтын үеэрэ хэлж байлаа. Хол байгаа мэт хөгжлийг улсдаа тэр дундаа хөдөөд авчирхын төлөө тэрээр ажиллах болно. За ямартайч Монголын бахархал дэлхийн хонгор нутгийн зоо олонтойгоо хийх уулзалт ийхүү цааш үргэлжилсээр байна.